эртний чулуу гаргах газар. Энэ үл арай алдарт эртний төрөгдийн чулуу хөшөө болно. Энэ үл тэдгээрийн дотор хар хормын дэрэг дүүр орхон гол шуугна. Олыг даган уруудаж, дунд урсгалын уулда болонтай газар ирэхэд том том үхэр чулууд гайхаж дүрүүлнэ. Уулын энд чулуу малтах газар байж, гол дагуудах эртний хот болгодын олон хийгийн эндээс чулуу авч байгуулсан ажээ. Энэ чулуугийн чавчаа салгах гэсэн тодорхой байна. Эндхийн олонх чулуу нь бүрээ чүүжтсэн оромтой. Зарим шалтгаанаас болоод дутуу жасаад орхисон бололтой. Энэ үхэр чулуугийн чүүжтсэн ором нь илэрхэ байгаа биш үү дээ. Энд гажир савга ийм чулуу байна. Зарим судлаачдын үзэхээр орхон голын хөндөд байгаа чулуун хөшөө болоод мондох том тахлын мантлыч эндээс чулуу авч байгууллаа гэдгээ. Хавжараад оны үйдэч эндээс чулуу авч байлаа гэж нутгийн хүмүүс хэлж ирсэн. Гүүч бид харчлаад үзвэл чүүчний хуучин орон болоод шинэ орон маш амархан ялгдаж байна. Энэ чулуу бол тодорхой жишээ. Энд жоож авчирсныхаа дараа яасны бүү мэдээ. Мөн нь хаяад явчих. Ийм мондог том чулуудыг яаж тийм холгаалж ирж өвөрлөдөг байсан юм бол та? Энэ тухай бичиг тэмдэглэлд үлдээгвэ. Гэвч өвөл орхон голын мөсөн дээгүр голгуулн зөөдөг байлаа гэдэг нь оргүй биш байхаа. Орхон голын баруун эргэд чулуун уурхайгаас зүүн 70 км явбал Колтканы чулуун хөшөө болоод Билэг хааны хөшөө харагддаг. Колткан болоод Билэг хаан бол бүр Төрөгдийн хааны хүү Колткан бол 2 дугаар хүн юм аа. Тэгэхээр яг 1 км квадрат. Тэгш Төрөгдийн маягийн. Арай тэнцээд ажиллах юм байна. Байж байна. Энэ ийм юм байгаа. Энийг хардаа. Энэ бол боржин чулуугаар хийсэн дөрвөн талд тахлын мантл. Энийг бол тийм үү? Яваад ингэж ат. Энэ аргагүй дээ. Тийм үү? Энэ мөнгөөр хорааж авах хэрэгтэй л банкнд ташаа. Уулын тахлын мандал болоод онгоны хөшөө дунд нэг онгонтой. Онгоны хажууд нь гандаг чулуугаар шуусан 7 төргөд хүний шоомл байсан нэг нь Колткантай их төстэй гэдэг. Ийм суур уулын чулуун шоомл юм уу? Хүн чулуугийн босгох газар байжээ. Гэвч одоо шоомл бол нэ алга болчихжээ. Тахлын мандлаас өмнөш бараг 40 метрийн холд алдарт Колтканы чулуун хөшөө байдаг. Энэ үл арай алдарт эртний төрөгдийн чулуун хөшөө болно. Энэ хөшөөгийг Колтканы чулуун хөшөө гэдэг. Энэнийг хамгийн анх 1889 онд Орсын эрдэмтэн Ядрин Цайф Никола Михайловичи илрүүлжээ. Урт нь 33 метр, өргөн нь 155 метр. Жожанны тэгчиг 46 метр. Энэ хөшөөний нүүрэн тал болоод хоёр хажууд нь бараг төмөд эртний төрөгд үсгэс хийсэн байдаг. Эртний төрөгд бичгийн гол болгон Колтканы нэг насны үйл явдлыг бичжээ. Гэхдээ эхлэнгүүтээ хаан эжин өөрөө ярьсан маягтай бичсэн байна. Жишээлбэл мөхсүм бол бас тэнгэрлүүрээс жив. Дэд тэнгэрэс заяат төрсөн Билэг хаан бол
энэ цагт хаан сууранд суувэ? Тэд бүгдээрээ миний жаргалгыг дагамаа. Юуны урдаа ч миний дүүнэр хүүхэд болоо. Түүнчээ дараалвал миний овуух санайх нь хийгээд хараат иргэд буюу. Эдгээр хүшээн бичгэн эртний төрөгдийн хэл утга зохиол, тухайн үеийн үндэснээ харилцаа, нүүдэлчин үндэснээ соёлын ончлог, төрөгд болон тан улс зэрэг хөрш улс лугагийн харилцааг судлахад тойлын чухал судалгааны үн өртөгтэй гэж судалгаачид үздэг. Энэ арт хаалт нь хятад үсгээр сэлсэн бичээстэй. Хятад бичээсийг Тан Хянзун хааны өөрийн гараараа бичжээ. Тосхайлан төрөгдөд урчууд болон жанжанаа томилон Калткэнийг гашуудж эсэлүүлсэн байна. Энэ хүшээнд ингэж бичсэн байна. Өршөөл хэшгээр том ботсыг өгч эхч хэдэнгэр минэ. Хүн байгаа дай наримдуулвас энэ дэлхий амглан болно. Калткан болвас Котлос хааны 2 дугаар өвгөн одоохон Билэг хааны дүү бол мөхс би таныгаа бияж өтхөл өнөрмгүй өршөөлийг ийдлэн биширнэм. Та насан залуугаар мөнгө хүсийг үжүүлгэснэ мөхс бигэр машид өмгөнмө. Таныг насан туршид гашуудан мөрөөднө. Уулган хэдийгээр төрөгд үсхэн бичээстэй дэмий холбоогүй боловч тангийн төр болоод төрөгдийн улс төр соёлын талаархны тарилцаг тусгсан байна. Уулын сэлсэн хөшөө бичгийн хажууд сүүлийн үед нэмсэн хятад үсэгтэй. Энд хавьт ёсны 3 дугаар онд их хүрээний элчин санду эрхлэн байгуулах байх юм бичиж байна. Дараа 1911 онд хавьт ёсны онд их хүрээ одоогийн Улаанбаатарт элчнэр суужсан санду энэ хөшөөгийн үжээд тусгайлан тахт барьж хөшөөгийн хамгаалсан байна. Колтканы хөшөөгөөс зүүн өмнөөс 1 км-ийн жайд Билэг хааны хөшөө байжээ. Одоо Төрх улсын засгийн газраас Билэг хааны хөшөө байсан газарт тусгайлан том байшин барьж хөшөөг хамгаалсан байна. Колтканы хөшөөгийн хажууд байсан хүн чулуу болоод хөшөөг бүр энд авчирч тавьсан байна. Энэ лава Калтханы хөшөөний хэлтэрхээ байхаа. Одоогийн төрх хүм бол эртний төрх чуудын хайж суулна. Иймээс тэд дээдсийнхээ хуучад урсгалыг шилсэмтэйгээр уудлан хамгаалж байгаа нь юм аа. Энд бас нэг олонд алдарсан эртний төрөгд үсгтэй чулуу хөшөө бий. Саяын танилцуулсан бол Калтканы хөшөө. Энэ үл Билэг хааны хөшөө болно. Калткан болоод Билэг хаан бол ахトゥ 2-оо. Калтхан манай эртний 732 онд нас баржээ. Билэг хаан манай эртний 734 онд хортогдож үхжээ. Энэ хоёр хүн үхэхэд Тан Хянзун хаан Жанжун тушмал тамилж гашуудчихжээ. Калтканы хөшөөний бичээсийг Тан Хянзун хаан өөрөө бичжээ. Харин энэ хөшөөний хатад бичээсийг тэрний эрхэн төшмөл Ли Рун бичсэн байна. Бид орхон голыг дахинтаа гаталж, төрөгдийн үеэс салж, Айгурын үеийн чухал суурин байсан бай болгосотын таард хүрч ирлээ. Эртний Айгур хаан тусаа тэр үед Монголын өндөр бүлгээр нэлээд хэдэн хот суурин байгуулж өнгөрчээ. Энэ үл тэдгээрийн доторх чухал суурин болох бай балгасын тоор болно. Төрөг дээр бай балгас гэдэг нь баян балгас юм уу баян хот гэсэн утгатай. Айгур хүн бол эртний төрөгд хүний нэг салбар байж, манай эртний 744 онд хойд төрөгд хаан тулсыг мөхөж, Айгур хаан тулсыг байгуулжээ. Хааны ордон орхон голын дээд урсгалд хангай уулын ард байжээ. Тухайн үед бай болгосод согд болон хэдтийн дотор газрын арилжаачид ирж арилжаа худалдаа хийж байжээ.
бас согдоглоод хятадаас ирсэн бурхан шашин болон маанин шашны номч багш нар шашнаа сурталчлах ном судраан эртний ойгуур үсгээр орчуулах зэрэг ажлыг хийж байсан юм гэнэ. Энэ болгос манай эрнээ 840 онд гэргэс хүний төрөмхөйлөлд өвдөгцснөөс хойш энд одоо болтол малтлах судлага хийгээгүй байсараа. Бид байгалахсын тороос хараад Монголын эртний хаан тулсын нийслэл хар хормын тоорт ирлээ. Хар хором орхон голын баруун хөвөнд Улаанбаатараас баруун хойш 380 км зайтай байдаг. Манай эрнээ 1235 онд Чингис хааны 3-р хөвгөн өгөөд Монгол хаан тулсын мандлын үед хаан суурин сууж хар хоромд нийслэлээ байгуулан аавынхаа авгаа үйлсийг жалгамжлан хөвжүүлсэн байна. Буулын хар хором нь өмнө шаашаан 4 км гараа зүүн шварын шаан 2 км орчим хөвжээтэй. Хотын баруун өмнө байсан Төмөн амгланд ордны хүрээний урт нь 3 км байжээ. Хар хоромд хааны ордноос гадна хааны харш, суугаал ардын хороолол, арилжааны газар тамиртан, буддын шашны сүм хэд 12, исламын шашны сүм 12, христусын шашны сүм 1 байж, олон зүйлийн соёлын урамсгалаар бэлхэж, дэлхийн олон улс орны хаад ноёд элчин төшмөл, шашин шүтлгээтэн арилжаачин урчууд чугларсан дэлхийд алдартай том нийслэл байсан ажээ. Миний хөлдөр байгаа энэ чулуу мөн ойр хавийн эдгээр чулууг үү тухайн үеийн Төмөн амгалан ордны толгуурын чулуу болно. Монгол хаан тулсын их нийслэл хааны ордны эрхэмсэг дүрийг хүмүүс одоо ваар тоосхын хэлтэрхээгээс л төсөвлөн бодхоос өөр аргагүй болжээ. Түүхэн тэмдэглэлдээ өөдөө хаан орд хош байгуулагдан иймэрх ногоон өнгөтэй ширтэй ваараар гол ордныхон дээврийг чимсэн гэдгээ. Орд харшийн өнгөн таланчээ дээвүртэг өгөө адилхан. Харшийн баган тулгуурыч иймэрх улаан ногоо шар мэтийн хурч гэлгар өнгөөр жасад чимсэн байдаг. Энэ чинь тоосох юм уу? Чулуу хөшөөний хэлтэрхээ юм уу? Чохом юм тэргэлдэг байсан бол гэдэг нь ухаан нолтгүй байна. Энэ нь лава чулуу хөшөөнөө суурна байсан байхаа. Энэ ястай мондох том ястан болхий байна. Иймэрх чулуу хөшөөмөтийн олон олон хууч дурсгарын жийсийг хор хормын тоороос аваачдаг байжээ. Жарим чулуу хөшөөнүүдийг хэд хаглаад хэрмийн материал боргож ийжээ. Харин 1909 онд эндээс хятад үзэгтэй маш том нэг чулуу хөшөө олдсныг Монголын судлаачид одоо болтол олонд харуулаагүй. Тэр хөшөөн дээр чохом ямар шүү юм тэмдэглэсэн аль онд босгосон тухай одоо болтол ойлсугаасаа. 1585 онд халахын авда сайн хан 3-р дүрийн далайлан соднам замстай уулзахдаа 1000 сайн ахтын хамт эрд эрдэн сүргээд 1000 алтан хүрднийг эргүүлгч Чакраварти Сэчин хаан гэсэн мэндэг чол хамгаалжээ. Мөн жил навдай хаан хар хормын тойрын хажууд нурж өвдөрсөн ваар чулуугаар нь говийн арын хамгийн том ламын сум болох эрдэн жохидийг байгуулсан юм гэдэг. Эдгээр эмтэр чагарсан чулуун хөшөө шуумлуудыг бүр хар хормын тоороос авч ирсэн юм. Эртний хаан тулсын үеийн соён бүү өсхийг энд журжээ. Гал бамбар, нар сар, арга билгийн хос жагснаа журхтээ. Энэ жург нь одоо Монгол улсын төрийн далваа дээрх тэмдэг болно. Энэ хөшөө тэр үеийн мусламын лалин сүмийн хавьд байжээ. Ом гэдэг нь маанин жургаан үсгийн эхний нэг үсэг болно.
Хөнх оройтой энэ жижиг дуган бол Монгол орондоо хамгийн эрт байгуулагдсан сумын дуган болно. Энэ дуган нэлээд урт удаан түүхтэй. Татаж хэлэхэд эртний ойгуурын сүмд байгуулагдсан байх учиртай. Эрдэнэжөө байгуулагдхаас өмнө энэ дуган байлаа гэсэн. Хятад үсэг байна. Харамсалтай нь гарахгүй. Хуучин хотын тоороос малтсан юмсгсэн нэрээр арилж явдалдаа гарчээ. Дээрийн сүлттэй доор нь мартай. Нүүдэлчин үндэснийг бэлэгцэн дурсгал хэд байна. Энэ талд нь Төмнөх гэсэн ойгуржин Монгол үсгтэй. Манай өвөр Монголд хэрглэжийг хуучин Монгол үсгэ. Төмнөх гэдэг нь алва юмнэ эхлэлтэй. Төмөн ахтын төрөө юм уу бүрч морины тамдаг шушиг. Морин ч үүдэгдэг медальч байж мэдхийн. Энэ хоёр джеп машин бол Монгол улсын их хурд нэртэй хурд мөрний аваргад шагнасан шагнал юм а. Хар хормын төргийн уудам тал дээр их хурдын уралдаан 4 жил дотн нэг явагдаж Монгол хаант улс морин нуруунд дэр болсныг дурсхан тэмдэглэж байдаг а. Эрдэнэжөө мөргөл дахлаар дүүрэн хүмүүс ганч бурхтад л даатгах биш бас хар хормоо гэж сүжиглэж даатгах чаана. Монгол улсад барилгын сүрлэг, ном судрын хэмжээ, дахиж байгаа бурхны таагаараа Эрдэнэжөө оройлж байдаг сумын нэг нэ. Энэ үл Эрдэнэжөөгийн хамгийн том гоон харанг. Олон нам нар хурж ном унших юм уу сумын том том явдал дээр энэ харангийг дэлднэ. Энэ чахуур угийнх нь биш ээ. Угийнх нь дотор нь шороо хийдэг гинэ. Энэ харангийн дуу ихээ. Нэг дэлтэхэд 3 минут чураддаг гинэ. Харангийн чураа сунжирсаар яг л баатарлаг туулаа үйлсэн сэтгэл талын гүнд уусах шиг санагдуулна. Армийн баруун хойноо уулан дээр толгон хэлбэртэй ийм овоо нүүдэлчин үндэсний гайхамшигт хөвгийг дурсгаж байлаа. Эртний нүүдэлчин үндэсний байгуулсан 3 их хаант улсын газар нутгийг энд харуулжээ. Авантх далва дээрх жоргууд нь Адууны тамгын дүрс байж, далва нэгвэр нь эртний Монголын өндөрлөгийн олон аймгийн бэлэгдэл болж байгаа юм гэнэ. Одтай тэнгэр орчиж, он жил уларсан ч онгон сайхан урсгалтай орхон гол дэлхийн хамгийн том чинхэг нуур байгаль далайд чадах нь.